Гал түмэр гэрслээс нэг гэр бүлийн 7 хүний амь аварч эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хугацаа алдалгүй үзүүлсэн эмч жолоочийг хүний төлөө одонгор шагналаа. Хариуцлагатай ур чадвартай эмч жолооч нарын нэг өдрийн ажлын ачаалл ямар байдгийг бид сурвалжлаа. За өдгөрл эмчээ нэг дуудлага хэлээ. Ажлын өдөр болохоор ачаалл бага зэрэг байна. Гэтэ төгжрөл замын төгжрөл ихтэй. Одоогоор бол нэг 16 дуудлага талбжин да. Ямар дуудлага сая аваад байгаа шүү дээ? Одоо бол Баянгол дөвргийн 3 дугаар хороо эрүүлжүүлэх байранд осгосон сохтуу гэсэн дуудлага авж байна. Одгэрлэмч жижүүртөө өдрөө хоногийн 24 цагийн хугацаанд 60 орчим дуудлага хүлээвч эрүүл мэндийн яаралтай тусламж үзүүлж ажилладаг. За ихэнх дуудлагатаа 20 минутын дотор хурч очихыг зорддог. За түүний гар нийлсэн хамтрагч жолооч Гүнтөвсүрэн яаралтай түргэн тусламжийн төвд 23 жил ажиллаж байгаа туршлагатай нэгэн. За тэрээр энэ хугацаанд нийт 17,000 орчим дуудлагад явсан байна. Ганц нэг тийм зам тавьж өгөхгүй бас зогсоод өнөхтүүд байна аа. Эсвэл араас дагаа давхитдаг юм уу? Би одгэрлэмчтэй ер нь баг ихэнхтэй гардыг. Ярэсэл апра чагнар хоёртаа тэгэл очиад хүний уншлал тусламж зүйлэл бүцлэг хийгээд одоо осгосон байдалтай байсан. Тэгээд гинтл сунх судлын үндэсний төвд оруулж өгч хүлээлгэж өгчөөд гарч ирлээ. Яралтай түргэн тусламжийг цаг алдалгүй зүулдэг энэ хүмүүсийн ажлыг үнэлж нийслэлийн эрүүл мэндийн газраас хүний төлөө одонгоор шагнаж нэг сарын цалинтай тэнцэх хэмжээний мөнгө урамшуулал олголоо. За яг энэ багаараа угаарцсан байж болзошгүй 7 иргэнд эрүүл мэндийн яралтай тусламжийг цаг алдалгүй үзүүлсэн юм аа. Бид нэг очиход байшингийн цонхоор гал дууралцчихсан. Яг хоёр алхмын зайтай гэр шатаж ирсэн. Тэгээ хүмүүсийн гаргаал машина галаас олдуулаад эргээ тарах 5 минутын хооронд л гэрэн шатаад доошоо нураад унсан байна. Энэ 1100 дуудлагын 85-аас 86% нь 20 минутын дотор очихыг ирмэлцдэг. Очиж байгаа газар дээрх тусламж нь чанартай, тэгээ бүрдэмжтэй байх ёстой. Энийг л бид нэр одоо зорилгоо болгон ажилладаг. Нийслэлийн түргэн тусламжийн төвийн хариуцлагатай, ур чадвартай эмч ажилчдын ачаар өнөөдөр нэгэн гэр бүл эрүүл халуун ам бүлээрээ амьдрах боломжтой болсон юм аа.